За Богдхан уулын энүүхэнд нөгөө цэцэрлэгт хүрээлэн шинээр бий болсон шүү дээ. Тэгээ ийшээгээ би сая юу яахгүй юу? Ингээ машинууд ороод тийшээгээ зогсоод байдаг гэдээ ороод ахаарна. Машинтаагаа дагаа явсан чи хараа. Тэгсэн чинь энэ дугуун зам байдгийг. Тэгэхэр би буцаж иргээ машинаа гаргаад авчихлаа. Тэгээ энэ дугуун замаар ингээ машинууд ингээд яваад энэ ч одоо ямарч нөгөө зориултын бус даацгүй зам шүү дээ. Тэр ингээ машинууд яваад байгаа хөөх. Дугуун замаар явж ирсэн ингээд ирээд ямар ч зориултын бус юм энийг ингээд зогсоол гэж ойлгоц. Энэ хараа гоёлын энэ гантик чулуун молон дэр гараа зогсож байгаа хөөх. Энэ гоё одоо фантамны. Тэгээд энэ хараа ти үсэг харахаараа л бүгд машины зогсоол гэж ойлгоц юм шиг. Энэ чи дугууны зурагтай хөөс. Дугуйтай хүмүүс тавхиж орж ирээд дугууга байршуул тавьдаг юм талбай хөөх. За өнөөдөр ажлын өдөр болохоор машин баг байна. Тэгээд ингээд хараа энэ явган үний зам биш үү? Энэ гоё зам. Энэгээр ингээд битүү ингээд машина тавьдгийн гинэ. Энийг л ерөөсөө нөгөө нэг орк цан гэдэг шүү дээ. Орк цангаа ерөөсөө бид нар ерөөсөө хайж гээч чадахгүй нэ. Бүгдөө зүв байцгаая.